Вовка аавдаа ярьж байна гэнэ. Өнөөдөр хичээл дээр тэсрэх бодис дэлбэлэх туршилт хийгээд ээ. Яасан? Багш чинь чамд дахиад муу тавьчихав биз? Үгүй амжаагүй аав аа. Чи ч одоо сохор солиотой юм ааши. Тэр нь гажуу хүний юу нь болоод байгаа юм чи яа? Үгүй. Тэр чинь Солонгос сериал үздэг юм байна лээ. Хөө наад үсгүүг алдаж болохгүй юу? Ёстой өөр хүн байна ой. Ёстой алдаж болохгүй. Бөө чи ч одоо англи хэл сурч байгаа юм уу даа? Yes. За тэгээд хэдэн үг цээжлэв дээ? Two. Ердөө хоёр хон уу? Yes.